засаа нөө юу яцгаа да. Барспин зааж өгөөч гэж коммент бичсэн залуучууд да. Барспин зааж өгөх боллоо. За барспин сурхтууд үнэн гур алхамтай. Тэрнээс гадна нэг анхаарах зүйл нь зүүн хөдлөн урдаа бол зүүн тишээ баар ариулах нь. Баруун хөдлөн урдаа бол баруун тишээ баар ариулах нь. Тэгээд үнэн гур алхамтай орцгоо. Гур алхамаа шууд дарааллаад хийгээд үзүүлээ. За баны хап барспи хийх нь бол баны хап маш чухал. Тэгээ баны хап нь яг имерхүү маягт байна. Имерхүү баны хап хийж урд талаа цай гаргаж үлдээснээр баараа эргүүлж цай болно. За ингээд барспины үндсэн гурван алхмыг зааж өглөө. Тэгээ дараагийн трикийг сурмаар байвал коммент хийж үлдээгээрэй.